Сайн байцгаана уу? CryptoGuys уугийн 5 сарын 4-ний дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За уламжлал ёсоор үн аншийн мэдээллээс гадна өнгөрсөн 24 цагт болсон мэдээлэл. За тэгээд үүн дотор зарим нэгэн улс үндэстнүүдийн бас сонирхолтой шийдвэрүүд орсон байгаа. За хамгийн сүүлд нь нэгэн чухал мэдээг үүнтэй холбоотой нэг подкаст ярилцлагын хамт хүргэхээр бэлдлээ. За тэгээ мэдээлэлдээ орё. За биткойны ханш бол $56,088 дээр ирчихсэн. За өнгөрсөн 24 цагийн байдлаар 3.2% уналтын үзүүлэлттэй явж байна. За Ethereum бол өчигдөр all time high мөн дахин шинжилж тогтоогод одоо бас засвар хөдөлгөөн үргэлжлээд явж байна. За мөн одоо өнгөрсөн 24 цагийн дотор бараг 15% өсөлтийг үзүүлээд байгаа Dogecoin дээр байж байна. За Dogecoin бол 43.6 цент болоод явж байна. За тэгэхэд биткойны market dominance бол 46.6% болж нэлээд огцон буурсан байгаа. За эсвэргээрээ Ethereum-ийн 17% болж нэлээд бас огцон өсөлтийг үзүүлээд явж байна. За мөн бас нэг coin бол all time high дахин шинжилж тогтоосон байгаа top 10 дотроос. Тэр нь бол Binance coin гэж хэрэг. За Binance coin бол өчигдөр $680 хүрээд одоо 654 дээр засвар хөдөлгөөн ороод явж байна. За Ethereum-ийн хувьд гэх юм бол түрүүн хэлсэн $3,455 хүрээд all time high мөн одоо шинжиж тогтоогод бараг 10 хоног дараалсан юм гайхамшигтай өсөлтийн үзүүлэлтийг үзүүлээд явж байна. За тэгээ Ethereum $30,000 даваад нийт market cap нь бол $380 тэрбум бол болсон байгаа. За энэ үзүүлэлтээрээ алдартай Mastercard-ийн үзүүлэлтийг бол давсан мэдээлэл бас гарсан байна. За мөн үргэлжлээд одоо Ethereum-ийн зохион бүтээгч Vitalik Buterin гэдэг залуу. За энэ залуу бол тэрбумтан албан ёсоор болж байгаа юм байна. За Ethereum-ийн ханш 30,000 давхад энэ залуугийн одоо хөрөнгө бол тэрбум доллар давсан юм байна. За учир нь хэм бол энэ залуугийн аккаунтанд 333,500 Ethereum байдгаа гэж Dalbase-ийн тооцоо байдаг юм байна. За тэгээд одоо бол тэрбумаа бол хамаагүй илүү давчихсан байх нь шүү. 3,455 хүрчихсэн болохоор. За тэгээд Vitalik Buterin гэж энэ залуу бол одоо Орос, Канадын иргэншилтэй Орос төрсэн одоо 6 настай одоо Канада руу очисан ийм залуу байгаа. За тэгээд энэ залуу бол 1994 онд төрсэн одоо 27 настай ийм залуу юм байна. Тэгээд 2014 онд Канадын Waterloo гэж их сургуульд сурж байгаад Ethereum-ийн кодыг зохион бүтээгээ. За энэ дээрээ хөрөнгө оруулалт одоо санхүүжилт дэмжлэг аваад за тэгээд тэр цагаас хойш сургуулаа хаяад Ethereum-ийн одоо хөгжүүлэлтэн дээр одоо бүтэн цагаар ажиллаж эхэлсэн ийм залуу. Өнөөдөр одоо Ethereum 30,000 давснаар тэр бумтан болж байгаа юм байна. За тэгээ Dogecoin. Dogecoin бол мөн одоо all time high шинжилж тогтоогод 45.3 цент хүрээд одоо эргээд 43.7 центэн дээр явж байна. За харьцангуй засвар хөдөлгөөн бол маш бага үргэлжилж байгааг бол харж байгаа бох. Маш одоо 45 центнээс 43.8 гэдэг бол засвар хөдөлгөөн маш бага орж байгаагийн. За энэ нь бол мэдээж эерэг одоо Elon Musk-ийн энэ одоо хагас санд тийм ээ. Монголын цагаар бол бүтэн санд болох одоо Saturday Night live show гэдэг хөтлөх болсонтой бол холбоотой. За тэрээр мөн одоо шоу хөтлөхдөө Dogecoin-ийн талаар ярина гэдгээ бол өөрийн Twitter хуудасаараа мэдгдсэн. За үүнтэй холбоотой одоо энэ 7 өдрийг дуустал Dogecoin бол олны анхаарлын төвөөс гарахгүй өсөлтийн байдалд бол байх байхаа. За тэгэхэд мөн одоо Dogecoin-тэй холбоотой одоо Америкийн бейсболын холбоо тийм ээ хамгийн анхны одоо тасалбарыг бол Dogecoin-аар худалдсан байна. За энэ хоёр тасалбар бол тус бүр 100 Dogecoin-аар худалдагдсан ийм бас нэг түүхэн үйл явдал болсон юм байна. За тэгээ үргэлжлээд Bitcoin-ийн чартыг гаргаж ирсэн байна. За Bitcoin-ийн ханш бол өчигдөр 59,000 хүрсэн бол өнөөдөр эргээ засвар хөдөлгөөн ороод 55,938 дээр яг одоогийн байдлаар ирчихсэн байна. За тэгэхээр мэдээж эргээ засвар хөдөлгөөн бас нилээдгүй том хэмжээнд бол орсон байна. За гисэн хэдий ч on-chain analyst-уд бол Bitcoin-ийн үнэ ханшнд бол нэгэн сэтгэл хангалуун нэгэн өөдрөг байгаагаар бол өөрсдийн Twitter хуудасаар дамжуулан хэлсээр байгаа. За энэ on-chain analyst Plan B гэж залуугийн мэдээг бас би тогтмол үзүүлдэг байгаа. За Plan B-ийн хэлснээр бол биткойны зураг бол 2017 биш 2013 оны bull market-тэй илүү төстэй болж ирлээ. За тэгээ ерөнхийдөө бол биткойн
өнгөрсөн оны 9 сард 10,778 байсан. За тэрнээсээ хойш 13,019 сар болгоны нэлийн өсөлттэй сайхан хааж ирж байгаа. За ганцхан одоо өнгөрсөн сард бид нар маш олон сар үргэлжилсэн өсөлтийн үзүүлэлтийг бага хэмжээгээр одоо улаан кандлаар бол төгсгсөн байгаа. 57,200-аар төгсгсөн. За гисэн хэдий ч энэ нь бол аналистуудын санааг зовоохгүй. Харин ч биткойн бол 100,000 руу очих одоо замаа маш сайхан тавиад явж байна гэсэн гарчигтайгаар одоо нийтлэгдсэн хിവэр байна. За үргэлжлүүлээд ерөнхийдөө Джо Байдны татвартай холбоотой асуудал бол өнгөрсөн 7 өдрийн турш бол нэлээд хил амтай байсан. За анх мэдээлэл цацагдахтаа бол татварыг орлогын албан татварыг бол 20-40% болгож өсгөж байгаа гэж зарлаад, за тэрийгээ дараа нь залруулаад энэ бол зөвхөн саяас дээш орлоготой хүмүүст гэж хэлсэн. За тэгвэл өнөөдөр Джо Байдны ерөнхийлөгч өөрөө бас нэгэн мэдээллийг хийсэн юм байна. Anybody making less than $400,000 a year will not pay a single penny in taxes. За энэ мэдээлэл бол бас их сонирхолтой мэдээлэл байгаа маа. Учир нь гэх юм бол залруулган дээр 1 саяас дээшийн орлоготой улсуудад бол татварын хэмжээ 20-40% болж өссөн гэсэн. За тэгвэл одоо энэ мэдээлэл дээр болохоор 400 мянгаас доош орлоготой хүмүүс огт татвар төлөхгүй буюу одоо 1 центнийч татвар төлөхгүй гэсэн мэдээллийг өөрөө хэлсэн байгаа. За тэгэхээр зэрэг одоо ойлгогдохдоо 400 мянгаас доош орлоготой хүмүүс огт татвар төлөхгүй. За 400 мянгаас сая хүртэлх орлоготой хүмүүс бол 20% татвараа хуучнаараа төлдгөрөө төлнө. Саяас дээшийн орлоготой хүмүүс одоо 40% татвар төлөх ийм одоо татварын ийм системийг гаргаж ирж гин гэж ойлгогдохоор байна. За тэгээд өөрөө энийгээ тайлбарлахтаа болохоор бид нар бол энэ одоо экологийн энэ тэнцвэртэй байдлыг үүсгэхийн тулд ийм татварын систем гаргаж ирж байгаа гэдгийг бол мэдгдсэн байна. За тэгээд үргэлжлүүлээд өчигдрийн дугаараар гарсан энэ Revolut гэдэг аппликейшны тухай. За энэ дээр бол Revolut аппликейшнийхэн болохоор зэрэг одоо хамгийн анх одоо те криптого мөнгөн хэлбэрт конверт хийгээд буцаагаад карт руугаа татаж авахын боломжийг бүрдүүлсэн гэсэн мэдээлэл Twitter дээр гараад устсан гэж хэлж ирсэн. За тэгвэл энэ дээр аль бизнесийн мэдээлэл гарсан байна. За энэ бол эх 7 өдрийн 4-р өдрөөс эхэлж хэрэгжүүл ажиллагаа юм байнамаа. За тэгээд хин нэгэн хүний олгомжгүй үйл ажиллагаанаас болоод хитрхийн эрт мэдгдсэн асуудал бол гарсан гэд энэ одоо мөнгөн хэлбэрт конверт хийгээд татаж авах үйл ажиллагаа бол эх 4-өөс нээгднэ гэдгийг бол аль бизнесар зарласан юм байна. За тэгээд зарлахтаа болохоор зэрэг за эхний ээлжинд бид нар бол өдрийн 500 евро за эсвэл сарын 1000 еврогийн одоо дээд лимиттэйгээр бол гаргаж ирж нэг гэсэн дээр одоо туршилтын хэлбэрийг эхэлж байгаа гэсэн утгатайгаар тайлбарыг бол өгсөн байна. За тэгээд дараагийн мэдээгээр бол Гани төв банкнаас одоо криптог бол хориглох шийдвэрийг гаргасан. За ард иргэдтэй бол үүнээс хол байгаарэ гэсэн шийдвэрийг бол гаргаснаа танилцуулсан байналаа. За тэгээд энэ шийдвэр бол мэдээж хэрэг криптог бол одоо юу гэдэг нь те террористик санхүүжүүлэх боломжтой ч гэдэг юм уу, мөнгө угаах боломжтой ч гэдэг юм уу, дээрээс нь нэмээд хүмүүс бас одоо өөрсдийн нууц үгээ алдаад маш их одоо хөрөнгөөрөө одоо хохирох боломжтой гэсэн үндсэндээр энэ мэдээллийг бол хийсэн юм байна лээ. За ер нь гэхдээ бол урд урдны нэвтрүүлгүүдээр ч гэсэн бид нар харж исэн Солонгосын төв банкнаас хориг тавьсан, за дараа нь тэрийгээ эргэж хараад буцаага зөвшөөрсөн, за мөн Туркийн төв банкнаас хориг тавьсан, за тэрийгээ эргэж хараад мөн зөвшөөрсөн. Өдөр өдрийн дугаараар бол энэ бүх апдейтууд бол яригадаад явж байгаа. За тэгэхээр миний хувьд ч гэсэн загааны засгийн газраас мөн энэ шийдвэрийг нь төв банкныхаа энэ шийдвэрийг бас эргэж хараад зохицуулт хийх, тийм ээ. А тэрнээс биш хориг тавихыг бол дэмжихгүй байр сууриа бас илэрхийлэх байх гэж бодож байна. За тэгээ үргэлжлүүлээд Солонгос улс мөн одоо криптотой холбоотой татварын асуудлаараа нэгэн судалгааг явуулсан юм байна лээ. За судалгаанд бол 500 хүн хамрагдсан гэж байгаа. За 500 хүнээс 53.7% нь энэ татварын шинэ хуулийг бол дэмжсэн юм байна. За энэ хууль хэрвээ хэрэгжих юм бол 2022 оны 1 сараас эхэлж хэрэгжих юм төлөвлөгөөтэй хууль юм байна. За гисэн хэдий ч Солонгосын крипто арилжаачдын одоо дийлэнх хувийг бол 20-29-ний залуучууд эзэлдэг юм байна. За энэ судалгаанд хамрагдсан одоо залуучуудын 47.8% нь 20-29 насны залуучууд байсан юм байна. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ 20-29 насны залуучууд бүгдээрээ 100% баг энэ хуулийг эсэргүүцсэн гэхэд бол болохоор байгаа юм байна. За тэгээ энэ хуулийн үндсэн утга нь гэх юм бол 2 сая 500 мянган вонос дээшээ буюу одоо 2234 вонос
доллараас дээшээ арилжаа хийж байгаа бол тэр арилжаа бүрт чинь одоо 20% татварыг ноогдуулна гэсэн хууль юм байна. За тэгэхээр энийг бол крипто арилжаан дээр дийлэнх хувь нь байдаг. Одоо 20-29 насныхан бол эсэргүүцсэн юм байна. За тэгэхээр мэдээж хэрэг одоо эргээд бас хуулиа харж үзээд, за тэгээд мэдээж хэрэг 2022 оны 1 сараас өмнө бол зай байна. За тэрнээс өмнө бол ямар нэгэн шийдэлт хүрэх байхаа. За харин Тайландын засгийн газраас бол хуулиа хэрэгжүүлж эхэлж байгаа юм байна. За энэ хуулийн дээр зааснаар бол крипто арилжааны сайтанд одоо шинээр бүртгүүлж байгаа хүмүүс биеэр ирж exchange дээр биеэр ирж бичиг баримтаа үзүүлээд бүртгэлээ авах ёстой юм байна. За тэгээд мэдээж хэрэг үүнтэй холбоотой бусад хууль дүрмүүдийг бүгднгийн дагаж мөрдөн. А дээрэс нь 1.8 сая бат буюу одоо 58 мянган доллараас дээшээ хэрвээ гүйлгээ хийх юм бол тэр болгоныг одоо цаашаага мэдэгдэх мэдээлэх, за энэ мэдээллийн баазыг бол 5-10 жилийн хугацаанд хадгалах гэсэн ийм одоо шийдэлтэйгэр хууль дүрмээ бол батлсан юм байна. За тэгэхээр зэрэг том дүнтэй гүйлгээ хийж байгаа бол тэр чинь одоо улсад чинь бүртгэгдээд явах нэ. За мөн одоо Африкийн нэгэн одоо хөл бөмбөгийн тамирчин тийм ээ Торонто футбол клуб тоглож байгаа юм байна. Нигерт төрсэн юм залуу орлогынхоо 50% биткойноор авья гэсэн хүсэлтийг тавьсан юм байна. За тэгээд тэрээр энийг тайлбарлахтаа бол одоо би бол улс их орн руугаа ар гэргийнхэндээ мөнгө явуулахд мөнгөөр явуулаад банкар дамжуулж авна гэдэг бол маш хүндрэлтэй. Дээрэс нь одоо улс орны мөнгө тэмдэгт унаатай инфляц тэгчнээ орцсон байгаа. За тийм учраас би криптогоор явуулах юм бол нэгдүгээрт маш найдвартай, маш шуурхай. Ийм учраас би одоо ийм шийдвэрийг гаргасан гэсэн мэдээллийг өгсөн байна. За мөн одоо энэ жилийн NFL-ийн драфтын номер 1 тоглогч одоо Trevor Lawrence гэж хүн байгаа. За энэ хүн бол одоо шагналынхаа бүх мөнгийг биткойноор авья гэсэн хүсэлтийг тавьсан юм байна. За тэгээд энэ хүн бол энэ хүний шагналын мөнгө бол 21 сая Америк доллартай, а биш 24 сая Америк доллартай тэнцэх ийм одоо гэрээ хийсний шагнал гэж авж байгаа юм байна. За энэ шагналаа бол биткойн хэлбэрээр авахыг хүсээ. За мэдээж хэрэг цаад Ягуар багийнхан бол зөвшөөрсөн байна. За тэгээд энэ хүний гэрээний талаарх энэ мэдээлэл байж гин 4 жилийн гэрээ хийгдсэн. За 5 дахь жил бол одоо сунгах нөхцөлтэйгээр ийм гэрээ хийгдсэн юм байна. За тэгээд мөн бас нэг нэлээд чухал мэдээ гарсан гэх юм бол eBay крипто орчин руу хүл тавих гэж байгаагаа бол мэдгдсэн юм байна. За крипто орчин болон NFT ертөнц рүү eBay хүл тавьж байгаа. За үүнийгээ бол өчигдөр болсон нэгэн ярилцлагаар confirm хийж өгсөн байна. За энэ талаар мэдээ бол мэдээж хэрэг бүх одоо криптотой холбоотой бүх мэдээллийн сайтуудаар бол гарсан байгаа. За тэгээ энэ талаар ярилцлага бол Google Pay, more choice for buyers. We'll continue to look at other options like cryptocurrency. За тэгээд eBay-ийн ерөнхий захирал бол хэлэхдээ eBay бизнес бол маш сайн байгаа. Одоо 38% өсөлттэй явж байгаа гэх мэт мэдээллүүдийг бол үүн дээрээ өгсөн. За тэгээд eBay мөн одоо төлбөрийн маш уян хатан системийг одоо байнга баримтлаж ирдэг гэдгээ бол хэлсэн байгаа. За Apple Pay, Google Pay гэдэг бүх төрлийн одоо төлбөрийн системүүдийг бол ашигладаг. За үүн дээр нэмээд одоо криптог одоо судлаад явж байна гэсэн мэдээллийг бол өгсөн байна. За тэгвэл одоо eBay бас энэ NFT орчин руу орох уу гэсэн сэтгүүлчийн асуултанд, за ер нь бол collectible тийм ээ одоо цуглуулгын айтмнууд бол eBay дээр маш их хэмжээгээр гарч ирж арилжаалагддаг. eBay бол тэр одоо цуглуулгын айтмнуудын арилжаалах одоо гол арилжааны платформ байдлаар өнгөрсөн одоо хэдэн 10 жилийн турш явж ирсэн. За тэгвэл яг энэ хэлбэрээ цаашаа бас хадгалахын тулд бид нэр NFT орчин бас судалж байгаа. Энэ боломж нөхцөлийг бүрдүүлэх тал дээр ажиллаад явж байгаа гэсэн байна. За тэгээд ерөнхийдөө өнөөдрийнхөө дугаарыг энэ хүрээд өндөрлөе. Эргээд маргааш 5 сарын 5-ны дугаараар уулзтлаа баяртай.